Эдийн засгийн алуурчид Монголд. Бид их нутгаан яндаж болдоггүй далай шиг яасан баян нутаг вэ? Ямар их хувь заяагаар эзэн болж бид төрвөө хэмээн магтан дуулдаг. Үнэхээр ч бидний төрсөн нутаг Монгол орон яндаж баршгүй баялагтай. Энэ их баялагын өчүүхэн хэсэг л бидний амьдралыг тэтгэж ирсний жишээ нь Эрдэнэтийн уулын баяжуулах үйлдвэр. Энэ ганцхан уур хайгаас бид улсын төсвийнхөн 30%-ыг олдог. Тэгвэл сүүлийн хэдэн жил бид оюу толгойн тухай амаа чилтэл ярьж, баахан хэрэлдэж, мэтгэлцсэний эцэст одоогийн энэ засгийн газар оюу толгойн гэрээг техник эдийн засгийн үндэслэлгүй хууль зөрчин яран үзгэлснээ баяр хөөр болон тэмдэглэж ёстой л Диваажингийн үдийг нээсэн гэж сурталцсан. Эрдэнэтээс 7 дахин том энэ уурхай ашиглалтанд орсноор Монгол орон бар улс болоо зогсохгүй. Түүнийх нь хувь хишгээс Монголын иргэн бүхэн хүртэж зөв зүгээр сууж байгаад л баяжиж, ёстой л хундаг тавилгүй архиуж, хутга тавилгүй махогтол нь жаргах цагийн үүд нээгдлээ хэмээн горидож сууга. Саяхны нэгэн Монгол хэвлэлд оюу толгой бол Монголын хувьд асар их үр өгөөжтэй төсөл гэсэн гарчигтайгаар Шапиро гэгч хүний ярилцлагыг нийтэлжээ. Ямар ч тоо баримт нотолгоогүйгээр оюу толгой төслийг магтан дуулж 4-р сарын 6-наас гэрээ хэрэгжиж эхлэхгүй бол Монгол улс баларна гэжээ. Энэхүү Роберт Шапиро гэгч хэн бэ? Үзэгч та бүхэн хөлсний алуурчин гэдгийг мэднэ. Харин эдийн засгийн алуурчид гэж юу байдаг? Хэрхэн үйл ажиллагаагаа явуулдаг талаар юм дуулсан уу? Эдийн засгийн алуурчны гол зорилго нь байгалийн баялаг ихтэй орнуудыг олон тэрбум ам долларын оронд оруулах явдал бөгөөд түүнийг үндэстэн дамнасан компаниудын дэмжлэгтэйгээр засгийн газруудыг молигдох, ингэхдээ хэлэлцээ хийгч талуудын дундуур 3 дахь этгээд мэт харагдаж зөвлөгч гэсэн нэрээр үндэсний эрх ашигаа мэдэрдэггүй засгийн газруудад ард түмэнд худлаа хэлдэг. Үүний үр дүнд их хэмжээний өрөнд орсон альч орн нь үндэстэн дамнасан компаниудад байгалийн баялгаа хямдхан өгөх байдалд хүргэх явдал юм. Эдийн засгийн алуурчныг тусгай албад шалгаруулан бэлтгэдэг бөгөөд тэднийг томоохон зөвлөх компани аль эсвэл олон улсын валютын сан, Дэлхийн банкны удирдлагад ойр ажиллаулдаг. Хэрв тэдний ажил бүтлгүйтгэл бурууг олон улсын байгууллага зөвлөх компаниуд руу чихдэг. Эдийн засгийн алуурчдын ажил бүтлгүйцсэний дараах шатны ажлыг тагнуулын байгууллагууд үргэлжлүүлэн үндэсний эрх ашгаа хамгаалж байгаа хүмүүсийг хороох ажлыг хийдэг. Тэр нь эсэ бүтвэл тэр улсыг дотроос нь уймуулж дампуурсан улс болгон хувиргаж нэгдсэн үндэсний байгууллагын мандат нэрээр халахвчлан цэрэг оруулдаг юм. Ийм схемээр Африк, Өмнөд Америк, Зүүн Өмнөд Азийн болон Арабын зарим олон орн байгалийн баялгаа өөрсдөө хянах чадваргүй болсоор байгаа. Шапиро оюу толгой төслийг зүг чиггүй магтан дуулж гэрээг батлуулахыг хүсэж байгаа нь яг л дээрх бодлогыг хэрэгжүүлэгч эдийн засгийн алуурч гэдгийг харуулж байна. Эдийн засгийн алуурчны намжлал ном түүний зохиогч Джон Перкинсийн тухай Америкийн болон Оросын нэвтрүүлгүүдээс одоо та бүхэнд үзүүлье. Энэ удаагийн хямрал болон бусад хямрал бол ерөөсөө тохиолдлын зүйл биш хэмээн баталж байгаа нэгэн алдартай хүний ярилцлагыг төлөвлөж байна. Он называет свою профессию экономический убийца Джон. Перкинс ярьж байгаа зүйлийнхээ талаар маш сайн мэднэ. 20 жилийн турш Бостонын нэгэн жижиг Main гэдэг корпорацид ажилласан. Энэ болон бусад олон зуун корпорациуд дэлхийн эдийн засгийг удирдан залах ажлыг хийдэг юм. Бид бол онцгой клуб. Даян дэлхийн улс орнуудыг олон тэрбум доллараар орчуулахад бидэнд маш их хөлс өгдөг. Бидний ажлын гол нь Америкийн бизнес арилжааны сүлжээний нэгэн хэсэг болохыг дэлхийн удирдагчдыг ятгахад оршино. Эцсийн дүндээ эдгээр удирдагчдыг өөрийн торны барьцаанд унгааж, улмаар тэднийг найдвартай баталгааг хангах ёстой. Эдийн засгийн алуурчны намжлал гэдэг ном маш их шуугиан дэгдээсэн, хамгийн гүйлгээтэй номын жагсаалтанд 77 хоног тэргүүлсэн. Перкинс Америкийн корпорациуд бүхэл бүтэн улс орныг бүрэн эрхэндээ оруулдаг технологиг дэлгэрэнгүй тайлбарласан юм. Номыг зохиогч анх оюутан байх үеэсээ Америкийн үндэсний аюулгүй байдлын агентлагийн нууц агентаар хөөцлөгдсөн. Түүнд улсынхаа эрх ашигын төлөө зүтгэх нь эсвэл хилээ залгих хэрэгтэй гэж ойлгуулсан байна. Перкинс Индонез, Камбож, Иран, Ирак, Эквадор, Колумб гээд дэлхийн талаар явж Панамын ерөнхийлөгч Торихос зэрэг олон орны удирдагчидтай биечлэн танилцжээ. Тухайн орны удирдагчдыг олон улсын валютын сан, дэлхийн банк болон Америкийн корпорациудаас ихээхэн хэмжээний зээл авахыг ятгахад эдийн засгийн алуурчны зорилго оршдог байлаа. Тэрээр голчлон дэд бүтцийг хөгжүүлэхэд зориулж зээл авахулдаг бөгөөд эрчим хүчний асуудлаар Америк нэгдсэн улс, Саудын Арабын хооронд хийсэн нэгэн том гэрээгээр Америкчууд хямд газрын тосоор хангагдаж, харин Эр Рияд шинэ технологи болон цэргийн баазтай болжээ. Иймэрхүү гэрээний онцлог нь гүйцэтгэгчээр нь ямагт Америкийн компаниуд тодордог бөгөөд ихэнх тохиолдолд мөнгө нь Америк нэгдсэн улсын нутаг дэвсгэрээс гадагшилдаггүй, харин улс орнуудын өөр шир асар хурдацтайгаар нэмэгддэг байна. Жишээлбэл, Эквадор гэхтэл өрийн төлбөрт төсвийн орлогын талаас илүү хувь зарцуулагдаж, ард түмэн нь өлсгөлөнд нэрвэгдэж, өрөндөө баригдмагц засгийн газар нь нүдэн дээр тоглоомын хүүхэлдэйн дэглэмтэй болж, харин элит олигархууд нь Америкийн хангамжинд ордог байна. Хэрвээ ийм тоглоом нь бүтэхгүй бол эдийн засгийн алуурчид нутаг буцаж оронд нь Перкинсийн хэлснээр цөөврүүд буюу тагнуулын төв газрынхан орж ирдэг байна. Тэдний зорилго бол бослого, самуун, цэргийн эргэлтийн замаар зарим тохиолдолд алан хядах ажиллагаагаар дуулуургүй хүмүүсийг устгах, бүр боломжгүй нөхцөлд армийг ашигладаг ажээ. Хамгийн сүүлийн жишээ бол Ирак. Самый свежий пример – Ирак. Джон, спасибо, что пришли. Джон, ирсэнд баярлалаа. Та номондоо дэлхийг, үгүй дээ гэхэд түүний талыг хувь хүн, засгийн газрууд биш, харин таны корпоратократ гэж нэрлэсэн нууц нийгэмлэгүүд удирдах байна гэлээ. Энэ юу гэсэн үг вэ? Корпоратократия. Что это означает? Корпоратократууд бол бас л хүмүүс. Том корпорац эзэмшдэг хадагтаа ноёд. Үнэн дээр тэд нууцч биш, далдлах шаардлага байхгүй. Томоор харвал тэд хууль бусаар ч ажилдаггүй. Гэхдээ тэд чухам Америк нэгдсэн улсын засгийн газрыг санхүүгийн байгууллагуудаар дамжуулан хянаж, бусад орны засгийн газруудыг удирддаг. Тэд олон нийтийн мэдээллийн хэрэгсэлийг шууд реклам сурталчилгааны зардлаар нь дамжуулан хянадаг. Тэдний үйл ажиллагааны үзэл санаа бол хамгийн их ашиг олох явдал юм. Чухам ийм үзэл санааны дор Америкийн нэгдсэн улсын хүн амын 5% нь нөөц баялагын 25%-ийг хэрэглэдэг тогтворгүй байдлыг бий болгосон л доо. Ийм байхад дэлхийд даяар олон мянган хүүхэд өлсгөлөнд нэрвэгдэж, өдөрт 35 мянган хүүхэд нас барж байна. Ийм байдал өнөөгийн дэлхийн хямралыг дагуулсан юм. Который поглощает сегодня весь этот мир. Та энэ тогтолцооны хэсэг байсан. Яаж ажилдгийг тайлбарлаач. Сказать, как она действует. Бид анхны жинхэнэ глобал эзэнт гүрнийг байгуулсан. Түүхэнд анх удаа эзэнт гүрнийг үндсэндээ цэргийн хүчээр бус, харин эдийн засгийн алуурчдаар байгуулсан юм. Бид гурав дахь ертөнцийн орнуудаас манай корпорациудад хэрэгтэй байгалийн баялаг, тухайлбал газрын тосыг олж, тэдэнд дэлхийн банк болон түнш байгууллагуудаас асар их зээл олгуулна. Тэгэхэд мөнгө нь манай корпорациудаар дамжих бөгөөд технопарк, зам, эрчим хүчний байгууламжуудад зарцуулагддаг. Ийм схемээр манай компаниуд болон тухайн орны элит баян цөөхөн гэр бүл баяжиж байхад ард түмэн нь ядуурч, улам ядуурна. Тэр цахилгааны мөнгийг төлж чадахгүй, гоё замаар нь явж чадахгүй байдалд хүрнэ л дээ. Ингэснээр тухайн орон манай өрийн занганд орж, улмаар их хэсэг хугацааны дараа төлж чадахгүй болсон үед нь төлбөрөө хойшлуулъя. Гэхдээ газрын тосоо ашигт малтмалаа бидэнд хямдхан өг. Нэгдсэн үндэсний байгууллагад манай заавраар саналаа өг. Ирак мэт өөр бусад газарт цэргээ явуул гэж тулгадаг. Хэрэв тэд татгалзвал цөөврүүд гэж нэрлэдэг өөр хүмүүсийн ажиллагаа эхэлдэг юм. Би номонд Панам, Эквадорын тийм хэдэн жишээг татсан л да. Эхлээд тэд үймэн зохион байгуулж эргэлт гаргадаг. Зарим тохиолдолд удирдагчийн цааш нь харуулдаг. Ирак зэрэг улс оронд цөөврүүдээр ч барахгүй цэрэг оруулсан шүү дээ. Ийм замаар бид эзэнт гүрнийг байгуулсан бөгөөд бусдын газар нутгийг эзэлдэг байсан өмнөх эзэнт гүрнүүдээс ялгаатай юм. В мире путем захвата чужих земель. Та энэ тогтолцооноос яаж гарч чадав? Та номондоо эдийн засгийн алуурчин байсан хүн гэж байдаггүй гэсэн байлээ. Бывают бывшими. Би 1980-аас 81 онд анх орсон юм. Эцэстээ амаа хамхиад дуугүй байхаасаа ядрах болсон. Тэгээд номоо бичгээр шийдсэн юм л да. Эдийн засгийн бусад алуурчдтай ярилцаж, тэдний хийсэн ажлыг сонирхсон. Намайг элдвээр сүрдүүлж байсан. Битгий бичээч гэж их мөнгө амладаг байсан. Эхэндээ би амь амьдралаасаа айдаг байсан тул хэд хэдэн удаа бичиж байснаа байсан. Гэхдээ 9 дугаар сарын 11-ний дараа унсан барилгуудын суурийн тэг төв дээр ирж зогсоод, би заавал бичих ёстой гэж шийдсэн. Энэ удаад би бичиж байгаа тухайгаа хэнд ч хэлээгүй. Эхнэр охиндоо ч хэлээгүй. Бичиж дуусгаад өөрийн танил агентаар дамжуулан хэдэн арван хэвлэлийн газруудад тараасан. Энэ ном миний даатгал, амь насны баталгаа болсон. Хэрэв намайг буудан хороох юм эсвэл ямар нэгэн юм болвол, дэлхий даяар тарна гэдгийг бүх цөөврүүд сайн мэдэж байна. Ном тэр тэргүй алдартай болсон. Олон хувиар хэвлэгдэж, 30 хэлээр орчуулагдсан. Түүнээс ч их нууц илчлэгдэж болно шүү дээ. Ингэж миний ном амь насны минь баталгаа болсон юм. Джон, ну вот то, о чем вы пишете, наблюдали Джон, вы признаки таны бичиж байгаа зүйлийн шинж тэмдэг зөвлөлт холбоот улс задран унсны дараа бүрэлдэхүүнд нь байсан орнуудад ажиглагдсан уу? Бас дэлхийн хямралын тухай ярьж байна. Энэ нь тохиолдлын биш, үүнийг бас тэр корпораторууд найруулсан биш үү гэсэн таамаг байна л да. Тийм бол энэ хэнд ямар ашигтай байваа? Так ли это и кому это могло бы быть на руку? Тийм ээ. Ууд хайсан ч улуу өөрийн толгой дээр гэдэг. Одоо бид Америкийн нэгдсэн улс, Европ, хуучин зөвлөлтийн орнууд эдийн засгийн алуурчдын гайг өөрийн биеэр амсаж байгаа. Схемийн хялбар шүү дээ. Хэдий ихэр олон хүн корпорациудад өртөө болон төдий чинийгээр ашигтай байна. Эдгээр хүмүүс асар их мөнгө, эрх мэдэлтэй байгаа нь маш их ирээдүйтэй харагдаж байна. Өрсөлдөгч корпорац үл хөдлөх хөрөнгө газрыг хямдхан худалдаж авах, том банкуд жижигэн залгих болж байна. Нөгөө төгүр миний бодлоор шударга ёсны нэгэн асуудал бас байна. Өнөөдөр бид цөөхөн хэсэг хүн дэлхийн баялагийг эзэмшиж, бусд нь үндсэндээ юу ч үгүй тогтворгүй нөхцөлд орлоо. Миний бодлоор бид үйлдвэржилтийн хувьсгалын үеийнхтэй төстэй орчинд байгаа юм. Бид эдийн засгийг тогтворжуулах хэрэгтэй. Хүмүүст шударга ёс хэрэгтэй. Хүмүүс энхийг хүсэж байгаа. Справедливости, при этом все они хотят мира. Эдийн засгийн алуурчдын бүтээсэн тогтолцоо ажиллахгүй боллоо гэсэн үг үү? Больше не работает. Тийм ээ. Юм дэндүү гүнзгийрсэн. Слишком далеко. Шунал, өнгө мөнгөний үзэл хэд хэд туйлшраад өөрийгөө боомлж байна. Гэвч бид өөрчлөхгүй бол тэд бас эндээс ч ашиг хонжоо олно. И из этого все равно извлечет выгоду. И последний вопрос. В преддверии встречи Большой Сүүлийн асуулт. Вашингтоны эх 20 уулзалтын өмнө дэлхийн хямралыг даван туулахад олон улсын валютын сангийн байр суурь ямар байх вэ? Дэлхийн шинэ дэг журмын тухай ярих боллоо. Олон улсын валютын сан том мега зохицуулагч байх ёстой гэж ярих боллоо. Энэ таны сэтгэлийг сэрдэхийлэхгүй байна уу? Корпоратууд хэзээд хамгийн их ашиг олох зорилготой. Олон улсын валютын сан ядарсан үед ашиг хонжоо олох, баялаг туршлагатай гэдгийг хэзээ ч мартаж болохгүй. Энэ тохиолдолд олон улсын валютын сан үе олон массыг хянах, тэгтэн урд нь корпорациудад үйлчилдэг байсан хэсгийг хамрах боломжтой болж байгаа юм. Бид үүнийг хийлгэх ёсгүй. И мы должны следить за этим. Мы, люди, должны не допустить этого. Монголд дээрх схем аль хэдийн ажиллаж байгааг манай улс төрчид, Монголоо гэх хүмүүс ойлгох цаг болжээ. Ялангуяа энэ асуудал оюу толгой гэрээг яаран сандран байгуулсантай холбоотойгоор улам хурцад тавигдах шаардлагатай болж байна. Шапирогийн ярилцлагад нэг ч барьж явахад тоо баримт байхгүй. Гэвч энэ алуурчны ярилцлага нь оюу толгой төсөл хичнээн сайхан юм бэ гэж бодогдохоор суртал нэвтрүүлэг болсон байна. Одоо үзэгч та бүхэн чухам юу болоод байгааг ойлгож байгаа байх. Энэ Шапиро гэгч хүн хэн бэ? Энэ дэлхийн өсөлт хэмээх байгууллага ямар зорилготой байгуулгав? Дээрх нь Оросын телевизийн хөтлөгч Иракийн дайн яг энэ найруулгын дагуу явагджээ гэж хэлсэн. Ирактай Америкчууд нефть олборлох 30 жилийн гэрээ байгуулж байна. Оюу толгойд мөн л 30 жилийн гэрээ байгуулдаг нь тохиолдлынх уу? Аль эсвэл өнөөдрийн технологиор ямар ч ордыг ухахад 30 жил хангалттай болсон юм болов уу? Хэдий болтол монголчууд тархиа угаалгах юм бэ? Хэдий болтол үлбгэр улс төрчдийг харж энэ хэд маань хэзээ гэгээрэх юм бэ гэж хүлээх вэ? Хэдий болтол манай сэтгүүлчид хүний мөнгөөр Монголын эсрэг ажиллах юм бэ? Том гүрнүүд Монголд болох үйл явдлуудыг урдаас бүр 20 жилийн өмнөөс харж байсан гэж хэлэх үндэстэй юм. Түүний нэг тод жишээ нь Монгол учраан олоогүй байхдаа 1995 оны 3 дугаар сарын 9-нд Монгол улсын засгийн газар Нидерланд улстай харилцсан татвараас чөлөөлөх гэрээ хийжээ. Түүнийхээ төлөө Нидерландаас буцалтгүй тусламж хэлбэрээр элдэв төсөл авч хэрэгжүүлсэн. Элдэв төсөл үнэгүй биш ээ гэдгийг ойлгох цаг боллоо. Өнөөдөр телевизрээ асаахтал тийм ч улс тусалж байна, ийм ч төсөл хөтөлбөр хэрэгжиж эхэллээ гэсэн мэдээ өдөр бүхэн гарч л байдаг. Үзэгч та бодоод үз дээ. Улс орон гэдэг айл гэртээ л ижил. Танаа нэгэн хөрш чинь ихээхэн баян айл байлаа гэж бодъё. Гэтэл ядуу айл танайд зөв зүгээр мөнгө өгөөд байдаггүй биз дээ. Үнэгүй юм гэж энэ хорвоод үгүй. Хэзээ нэгэн цагт өгсөн мөнгөө эргүүлэн авч л таараа. Оюу толгойн гэрээнд толгой эргэм олон компанийн нэр дурдагдсан байх боловч хөрөнгө оруулагч гэдгээр зөвхөн Британийн Виржиний арлуудын хуулиар бүртгэгдсэн Ivanhoe оюу толгой BVI компани болон Нидерланд улсын хуулиар бүртгэгдсэн оюу толгой Нидерландс BVI компани байна гэжээ. Энэ бол Монгол улсын татварын орчноос гарсан хэрэг. Монголчууд оюу толгойгоос хууль ёсны татвараа авна гэдэг эргэлзээтэй төдийгүй бид хэрүүл үүсгэвэл Лондонгийн шүүхэд дуудагдахаар болсон байна. Алтан дорнод өнөөдөр Лондонгийн шүүхтээр Монгол улсын засгийн газрыг дуудчихаад байгаа. Бидэнд гэрээний урьдчилгаа хэмээн ойлгуулж өгсөн 250 сая доллар хэрэг дээр өндөр хүүтэй зээл байсан нь батлагдаад байна. Эдийн засгийн алуурчдын гол зорилго нь эхлээд тэднийг хуурч өрөнд оруулдаг, түүнийхээ дараа ашигт малтмалын ордуудын хямдхан авахад чиглэгддэг гэдгийг ойлгох цаг нь иржээ. Эрхэм ерөнхийлөгч. Монголон гэх бүх хүмүүс сэрээч. Өнөөдөр алдаагаа засах нь хожим алдаагаа намжлахаас хамаагүй хямд гэдгийг ойлгох цаг болжээ.